сайн бацгаана уу? Та бүхэндээ Филиппин улсын Сибууртад байрлалтай IDEA гэх сургуулиас лайв хийж байна. За энэ удаагийн лайваар дотоод зохион байгуулалт буюу одоо хичээлэлтийг анги танхим, за мөн хоолны өрөө, за бусад групп ангууд юм уу те ингээд зохион байгуулалтын талаар за мөн дээрээс нь 5 өдөр болгон суралцсан сурагчид маань төсөлтийн баяр хийдэг байгаа. Тэгээд төсөлтийн баярыг та бүхэндээ танилцуулахаар бэлдсэн байна. За ерөнхийдөө IDEA Time сургууль маань GAGFA Tower гэдэг байрлалын 16 үүднээсээ орж ирээд ингээд reception хүлээж аваад та бүхэнд тайлбарлаж өгдөг байгаа. За та бүхэндээ одоо ганцаарчсан ангийн танилцуулъя. За ямар зохион байгуулалттай багш нар нь яаж хичээл ордог талаар та бүхэндээ танилцуулъя. За яг манай сургуулийн хувьд гэх юм бол ерөнхийдөө 200 орчим багштай 2 кампустай за нэг кампус дээр 100 гаруй багштай гэсэн үг. Ингээд энэ бол яг ганцаарчсан ангиуд нь байгаа. За та бүхэндээ хичээл орж байгаа байдлыг нь харуулъя. За ингээд оюутан маань яг багштайгаа нүүр тулаад ингээд ганцаарчсан хичээл ордог байгаа. За нэг хичээл маань 50 минутын турш үргэлжилдэг нэг анги. Тэгэхээр 50 минутын туршид багштайгаа ингээд хичээлээ ярьснаа гэсэн. За ганцаарчсан хичээлүүд маань ингээд явагдаж байна. За сургуулийн маань энэ хэсэг болохоор за оюутнууд ерөнхийдөө өдрийн яг хөтөлбөрөөс хамаарат хэдэн цагийн ганцаарчилсан хичээлтэй байх уу, за хэдэн цагийн групп хичээлтэй байх уу тэрнээсээ хамаарат өөр хөтөлбөрөөр явна. За мөн дээрээс нь яг өдөрт 1-2 цагийн self study time гэж байдаг байгаа. За self study time нь яадаг вэ гэхээр яг хичээлийн бус цагаар өөрөө хүссэн хичээлээ одоо бие дааж суралцдаг юм цаг байгаа. За тэр цагаараа оюутнууд маань хоорондоо нийлээд за яг сургуулийн маань энэ хэсэгт ингээд хамтдаа ингээд ярилцаад англиар ярилцаад хичээлээ давтдаг байгаа. За та бүхэн яг сонирхсан асуулт байвал Филиппинд хэрхэн яаж англи хэл сурах вэ? Ямар гарт байдаг вэ? Тэр талаар яг асуухыг хүсэж байвал та бүхэн за та бүхэнд яг цогцгаараа хариулаад явах аа шүү. За та бүхэнд одоо групп анги харуулъя. За групп анги ерөөхдөө том групп анги, жижиг групп анги гэж байдаг байгаа. За жижиг групп анги маань за 3-4 хүнтэй хичээлэлдэг. Том групп анги гэх юм бол 5-6 хүнтэй хичээлэлдэг байгаа. За групп ангийг та бүхэнд танилцуулъя. За ерөнхийдөө яг эдгээр ингээд групп анги байгаа. За ингээд групп ангитай ингээд 4 оюутантай хичээлдэг групп анги байна. За энэ ангитаа ороод яг багштайгаа номныхаа дагуу сэтгэхийн талаар ингээд хэлэлцдэг групп анги байгаа. За энэ болохоор манай сургуулийн мэдээллийн самбар байна. За энэ мэдээллийн самбар дээр юу гардаг вэ гэхээр за манай сургууль маань яг дотор байрнаас ерөнхийдөө автобусаар явах юм бол 10 минутын зайтай байрладаг. Тэгэхээр энэ сургуулийн автобусны хуваар байна. Яг дотор байрнаас сургууль руу, за сургуулиас дотор байр руу гэсэн чиглэлтэй яг тогтмол хуваарийн дагуу өдөр болгон явдаг. Тэгэхээр мэдээллийн самбар дээр ингээд сургуулийн автобусны хуваар за мөн орон орны оюутнуудад яг тухайн үед нь ямар мэдээллийг хүргэх вэ гэсэн юм нотис буюу юм мэдээллүүд яг тухайн үед гардаг. За мөн дээрээс нь яг оюутны хичээлийн хуваар ингээд 7 хоног болгон манайх шинэ нийслэлд авдаг. Тэгэхээр 7 хоног болгон хичээлийн хуваар өөрчлөгддөг байгаа. Яг өөрчлөгдөх тохиолдолд ингээд хуваар нь гарч идэг байгаа. За мөн яг орон орны оюутнуудад зориулсан юм
одоо эрүүл мэндтэй холбоотой ч юм уу янз бүрийн мэдээллүүд ингээд орон орныхын хэл дээр ингээд самбар дээр гардаг байгаа. За одоо та бүхэнд яг өнөөдөр 5 дахь өдөр болохоор манай төгсөлтийн баяр болж байгаа. Төгсөлтийн баярыг бас танилцуулъя. Мөн оюутнууд self study time-аараа одоо түр амар хэсэг байгаа. March 6, 2020, signed by our academic supervisors, Ms. Lyon Aya and Kim Isua, and our school principal, Ms. Hazel D. Comendador. So graduates, if I call your name, please come here in front and take a picture with teacher Sherry. За энэ талыг манай сургуулийн 14 оюутан төгсөж байна. За 7 хоногоос ахуулаад 24 хоног суралцсан. За янз бүрийн хугацаатаар суралцсан оюутнууд. Everyone, let's give a round of applause to Okada Tomoki. Тэгэхээр оюутнууд маань сертификатаа гардаж аваад дараа нь яг мэдсэн сурсан зүйлийнхаа дагуу өөрийнхөө сэтгэлийг англи хэлээр хэлээд сэтгэлээ хэлдэг байгаа. За энэ талаар Орос, Япон, Солонгос, Тайланд гээд орны оюутнууд. Congratulations, Natsuki. Next we have Suzuki Mami. За төгсөж байгаа оюутнуудаа хэмжээд багш нар за мөн бусад оюутнууд найз Next one, I hope I can say the name correctly. Let's give a round of applause to Turiaev Andre. Ерөнхийдөө нас гаргасгүйгээр өөртөө маш их хичээлтэйгээр англи хэлээр суралцаад Congratulations, Mr. Andre. Next we have Kuribayashi Hirotaka. A round of applause, please. Congratulations. Next we have Kadooka Poya. A round of applause, please. За оюутнууд маань бас англи хэлээр өөрсдийнхөө сэтгэлийг Congratulations. Next we have Tanishima Nanami. A round of applause for her, please. Congratulations, that's really fast. Next we have Yoshitomi Narumi. A round of applause for her, please. A minute more. Next, teachers and students, let's give a round of applause to Imura Ayumi. Where's Ayumi? Okay. Yes. Congratulations. Next, let's have Arai Marine. За та бүхэн бас өгсөн хугацаагаараа англи хэлээр суралцаад эдгээр оюутнуудтай ажиллаж Congratulations, Green. And of course, let's give a round of applause to the wonderful wife of Mr. Andre, Ms. Suryaiba Tatiana. Congratulations, and of course, let's give a warm round of applause to Barikov Albert. Is it good? A round of applause for her. Again, please. Congratulations. And next we have Yoshitomi Soichiro. A round of applause, please.
One more time. We're going to have 10 shots. Congratulations, Tony. And last but not the least, we have Chai Shilsuke. Very famous. Secret only big chocolate. Thank you, Chai. And everyone, let's give them a round of applause. Congratulations. Okay, so now that we received your certificates, this is one of the most awaited part of this program, which is your speeches. Okay, so can I start with this girl side, the last one? Mami. Can we hear your speech? За Give her a round of applause, please. өөртөө сэтгэлийг бас хэлэх байгаа. Ерөнхийдөө манай сургуульд их оюутнууд маань 1 сарын хугацаатай суралцдаг байгаа. За энэ оюутны хувьд ерөнхийдөө 14 хоног суралцаад төгсөж байгаа. За та бүхэнийг манай сургуульд суралцах сонирхолтой байвал за мөн хэрхэн яаж суралцах вэ гэсэн талаар мэдээлэх вэ гэсэн манай Mass системтэй холбогдож болно. За мөн лайвгийн коммент дээр та бүхэн мэйлээ мөн эсвэл асуултаа үлдээгээд хариулт авах боломжтой байгаа шүү. За 7 хоног болгоны хагас бүтэн сайнд бид нэрийг шинэ оюутнаа тусаж аваад за нэгд өдрөөс эхлээд хичээл эхэлдэг байгаа. Тэгээд 5 дахь өдөр болгоно төгсөлтийн баяр болдог. За нэлээд давталсан л энэ манай. Эшиодыг манай сургуулийн хоолны өрөө байгаа. За өглөөний хоол, өдрийн хоол, за мөн оройн хоол яг энэ өрөөнд хийгддэг байгаа. За мөн хоолны бусад цагаар бас та бүхэн хоолны өрөөнд одоо суугаад хичээлээ бас давтах боломжтой. Хоолны өрөө эсвэл групп анги гэдэг юм уу эсвэл Хүссэн газраа та бүхэн хичээлээ боломжтой байгаа. Намайг поэтмас дийлж байна. It was very fun. I have more opportunity to speak English than in Japan because I think my skills has. За энэ оюутны маань хувьд мөн 2-7 хоногийн хугацаанд суралцаад төгсөж байгаа. Maybe. I think. I enjoyed having fun competition with a wonderful teacher. Wonderful teachers. I want to return this school again.
everyone. My name is Nanami. I come in Philippines for the first time. I have been thinking about study abroad, so I came in here. When I stayed in dormitory first day, I really wanted to go back in Japan, but now I want to go back in Japan. Before I came in Philippines, my mother said to me that you should be careful, but Filipino is very kind and friendly. I think that Filipino is more kind than Japanese. I grew up thanks to my friends and my teachers. I graduate today. It makes me sad. When I go back in Japan, I will study English more than before. Someday I will speak English very well. If someone comes in Japan, I will guide you to Japan, so you can contact me anytime. And lastly, I will great to meet to all of you. I enjoyed my life in here. I never forget many memories. Someday I may visit Philippines again. Thank you for listening. Wow. Actually, also Japanese are also kind. Okay. Саяны оюутны маань нэг сарын хугацаанд IDF тэм сургууль дээр сургууль хийж байгаа. За энэ хэсэг болохоор манай орон орны оюутнууд студент стаффууд буюу оюутнаа хариуцж ажилладаг төлөөлөгчд маань суудаг гэсэн байгаа. За та хүмүүс өссөн асуултаа коммент хийсэн байгаа мэдээлэл авахаас гадна за эсвэл мэйл хаягаа миний хувийн чат руу юм уу эсвэл маск темийн чат руу илгээгээд дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа. За хүмүүс бас үнийн талаар мэдээлэл их асуудаг. Үүний гэх юм бол яг нэг сарын хугацаанд суралцъя гэсэн төлөвлөгөөтэй байгаа бол манай IDF тэм сургуулийн хувьд нэг сарын хугацаанд суралцах юм бол хямдарсан үн нь $990 үнэтэй байгаа. За $990-тай дан ганц сургуулийн төлбөрөөс гадна за байрны мөнгө, багт үн байгаа. Тэгэхээр та $990 нэг сарын хугацаанд суралцах боломжтой байгаа манай сургуулиуд. За хичээлийн явдлаар яг $990 багцыг сонгосон тохиолдолд та бүхэн өдрийн 3 цагийн ганцаарчилсан хичээл, за 1 цагийн жижиг групп, 1 цагийн том группийн ангид хичээл боломжтой. Тэр өдөрт 5 цагийн хичээл орно гэсэн үг. Тэгээд байрны мөнгө, хоолны мөнгө нь багтаад $990 болоод хямдарсан байгаа шүү. Та бүхэн сурахыг хүсвэл манай маск темийн төв офис буюу Grand Plaza-гийн 14 зам байрлалтай Grand Plaza-гийн 9-901 тоод очиод за бүртгүүлэх боломжтой байгаа. За дээрээс нь яг дэлгэрэнгүй мэдээлэл аваад яг хичээлээ за хэрэг хугацаатай сурах уу, ямар курсээр сурах уу тэр талаар бүх дэлгэрэнгүй мэдээлэл аваад бүртгүүлээд ирээд суралцах бүрэн боломжтой байгаа шүү. За өнөөдрийн лайваа ингээд өндөрлөе. За дараагийн лайваараа та бүхэндээ за мөн сургуультай холбогдолтой илүү их мэдээллийг өгнө.